Сайн байцгаана уу? RX 450 автомашины маань азтан яг одоо ирж байгаа гэсэн. Гэхдээ машинаа бол ерөөсөө хараагүй байгаа. Яг одоо орж ирэхээр нь хэдүүлээ яг ямархуу арагшин гаргах нь бүгдээр хамт харцгаая. За, сайн байцгаана уу? За, хэн билээ? За, Төгөлдөр гэдэг. За, гэр бүлийн юм. Сайн байна уу? Сайн байна уу? Намайг Бурмаа гэдэг. Бурмаа. За, ахын дүү юм бэ? Чимбүрэн. Чимбүрэн. Хэдэн хүүхэдтэй лээ? Гурван хүүхэдтэй. Оо, ам бол тавуулаа. За, машин харцгаах уу? За. За, машин таалагдж байна уу? Таалагдж байна. Таалагдж байна. Гоё машин. Таны хувьд? Маш их таалагдж байна. Бүр одоо хүртэл итгэж ядаад л байна. Тийм. За, ахын дүүд яаж байна? Надад бүр аймар гоё наа. Ийм гоё машинд авсандаа маш баяртай байна. <laughs> Ямар сэргэлэн хүүхдээ. Та хоёр маань одоо өөрсдийн машинтай юу? Машин байгаа, 41 байгаа. Тийм. 30 унадаг байсан. Тэгээд 7 сард 41 болгоо. Тэгээ хоёулаа ингээ хамтдаа RX-тэй болох юмсан гээд бүр ингээд боддог байсан байхгүй юу? Тэгсэн чинь 10 мянган төгрөгөөр ингээд танаас улаанаас ингээд очсон гэхээр бүр ингээ хэл ам ээдрээд бүр ингээд тийм штэ. Бүр аймар сэтгэл хөдөлж байна. Бүр маш их баярлаж байна тийм. Яг тэр азтан болох тэр live тохирол дээр болохоор манай азтан маань тий. Та нөхөр надтай утсаар ярьсан тий. Нэлээд сандарсан. Тэгээд нэлээд сандарсан шүү. Сандраад өстэй нэрээ нэг ямар ч тийм юу байхгүй. Угаасаа нөгөө дотогшоо хүн чинь дотроо бол ингээ халаад байгаа шүү дээ. Тэгээ утсаараа ярихдаа өө тийм үү гэл ингээл ярьсан байсан. Тэгээд тэр бичлэгийг үзээ би ч гэсэн ёо. Утсаар ярихад нь хажууд нь байгаагүй. Би байгаагүй. Би гэртээ гурван хүүхдээ хараа гэртээ байсан. Манай нөхөр ажил дээр тийм тэгээ байж та. Ажил дээр байхдаа утсаар ярьсан. Тий, ажил дээр байхдаа. Аа, за. Үнэхээр үнэн бодит үнэхээр юу байдаг юм. Би одоо өөрөө болохоор сугалаанд ямар ч оролцдоггүй хүн байгаад байгаа байхгүй юу. Тэгэн гултаа ингээд нөхрөө ингээд сугалаа аваад ингэн гулт нь одоо таны сугалаанд ороод би сугалааг үнэхээр үнэн бодит ингээд юм болдгийм байна гэдгийг одоо биеэрээ мэдрээд ингээд зогсож штэ. Тийм бүр хэлэх үг олдохгүй ингээд байгаа байхгүй юу. Шинэ он гарахаас өмнө нэр үнэхээр ёндоортой байна. Үнэхээр аймар том ёндоорлоо нэрээ тийм. Одоо ингээл аваад гараал унаад явна штэ тий. За. Ер нь одоо энэ машинаа унаад нэг тэнд очиндоо эсвэл нэг аав ээж дээрээ ч юм уу те тийш очин мочно гэсэн. Энэ жил цагаан сараар би тэд гурван хүүхдээ аваад аав ээж рүү явна гэж ярьж байсан байхгүй юу. Тэгээ ийм гоё машинтай одоо ингээ явах болсондоо бүр нэрээ үгээр илэрхийлэхийн аргагүй те бүр өстэй юу гэж хэлэх вэ бүр өстэй үнэхээр гоё юм те. Хэлээгүй байгаа. Аа, тийм үү, азтан болсноо юу? Азтан болсноо хэлээгүй байгаа. Хөдөө байдаг байхгүй юу. Тэгээ одоо гэнэт л ингээл хэлэх гээл бүр бөөн баяр болоод байж. За, ингээд азтай одтой аав эхүүд автомашиныхын түлхүүрийг албан ёсоор гардуулъя. За, баяр хүргье. Алтан шар зам нь өлзийтэй байх болтугай гэж. За. Баярлалаа. А, ер нь яг би ингээ гэнэт саначлаа. Тэр live дээр Би бас санаж байна. Санаж байна уу? Санаж байна, Юу гэж ярьснаа санаж байгаа Одоо санаж байгаа. Баяр хүргэе, та манай RX 450 автомашины азтан болж байна. Нэрэ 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 нэрэ. Оо, тийм үү. Оо, яас харамсалтай юм бэ гэж юу? Юу гэсэн бэ? За, ингээ машинаа харчаад жоохон сандраа толгондоо хэл ам гацаад байна. Жоохон сандраад уучлаарай. Миний хайр ярих уу? За, хараад. За, тэгээ тэгээ. Манай азтан маань ер нь жоохон сандраа хүн байна те. Тийм. Тэгээ RX хожсон гэсэн чинь бүр хэл ам нь ээдрээд бүр ингээ орооцолдоод юу гэж хэлэхээ мэдэхгүй ингээд байгаад За, шиг. тэгэхээр танай хүн одоо яг юу гэж хэлэх гээд байна вэ? Аа, тийм. Одоо нөгөө нэг live н дээр ямар ч нөгөө эмоцгүй та RX-ийн азтан болчлоо гэсэн чинь л өө тийм үү нэг тиймэрхүү байдал гаргасан тий. Одоо тэрийг л одоо миний хайр одоо бүр дотроо бол өстэй ингэсэн ингээд өстэй үнэхээр аймар баярлж байсан гэдгээ л илэрхийлэх гээд байгаа юм л даа. Тийм. Би одоо нөхрийнхөө өмнөөс тэрэнд нь одоо гоё хэлье те. Энэ сугалааг бүтээлцэж оролцсон одоо бүх хүмүүстээ гарант одоо системсийг дэмждэг бүх одоо азтан болохыг хүсдэг хүмүүстээ бүр бүгдэнд нь чин сэтгэлээсээ бүр маш их баярлалаа. Та бүхнийхээ хүчинд тэгээ бас энэ гарант сугалааныхаа ингээ хүчээр таны хүчээр гэсэн үг шүү дээ те. Ийм гоё машинтай болсон. Тэгээ бүр үнэхээр их талархаж байна. За, ингээд Гранд системийн хамт олондоо ингээд энэхүү бас ажлыг бас олон явуулж хүнийг байгаа. хаа ингэж илүү их олон азтан тодруулаарай. Үнэхээр үнэн зөв явагддаг юм байна шүү гэдгийг бүр ард түмэндээ тий сугалаанд оролцдог бүх хүмүүст нь бүр хэлмээр байна тий. А та бүхэндээ ингээд ажлын өдөр өндөр амжилт хүсье. За, баярлалаа. Баярлалаа. Ямар гоё юм бэ. За. Одоо машиндаа сууж үзье. Бүгдээрээ. Аа, асааж явж үзье. За. Таалагдж байна уу? Таалагдахаар аргагүй бүр. Үнэхээр гоё байна. За. Үнэхээр хэлэх үг алга. Хэлэхийн аргагүй гоё. Ер нь ийм машинтай болъё гэж бодож ирсэн үү? Яг авч унъя гэж бодож ирсэн үү? Бүр яг RX 450 та хоёлаа болно шүү гэд хоорондоо ярьж байсан байхгүй. Тэгээд тэр хүсэл маань ингээ биелсэн тий. Би бүр үнээрээ үнэхээр сайхан байна гоё юм. Тийм. За тэгээ дараагийн азтангууддаа бүгдэнд нь аз хүсье те. Бүгдээрээ гоё машинтай болоорой, гоё амьдралдаа гоё өөрчлөлтийг бий болгоосэй гэж бүр чин сэтгэлээсээ хүсэж байна. Тэгээд дараа нь бас таны ээлж явах болно шүү гэж бүх азтангууддаа хэлмээр байна. Тийм. За аз гэж үнэхээр байдгийн байна. Бас Гранд системийн сугалаанд оролцдог та бүхэндээ бас аз хиймрийг хүсье. 2026 онд аз хиймрээр дүүрэн байг ээ. За, баярлалаа. Баяртай. Баяртай. Баяртай, баяртай.